зэрэг дахиад нэг туулаад хэл хүмүүсийн анхаарал төрөхт хэрэгтэй юм болов шүү дээ. Шүүхийн түүхэнд энэ мөрдөн шалгах, за прокурорын хяналтын явцад шүүх шийдвэр гаргах хүртэл хугацаанд явагдсан үйл ажиллагаа дотор яг процессын хуулиудыг зөрчсөн. Тийм ээ. Тэгээд энэ процессын хууль зөрчсөн байна. Ямар ч хамаагүй үнээр, ямар ч хамаагүй аргаар тэр хэргийг батлах гэж оролдож байгаад процессын хуулийг зөрчөөд шүүхтэр ирсэн. А тэрийн шүүх за энэ бол явц дундаа хэргийг батлахын тулд хууль зөрчсөн байна. Зүзээд буцаасан хэрэг одоо хэд байна вэ? Сүүлийн тоон нэмэгдэж гэнэ үү, багасч гэнэ үү? Эсвэл шүүх очоод нийгмийн дарамт элдвэн зэмс болоо за нэгэнд энэ үрдсэн. Нийгмээр нэг шуугаан дэгдсэн. Тийм учраас энийг одоо нэг шүүжил дуусахгүй бол болохгүй гэдэг юм хандлага бас одоо байж магадгүй. Шүүгчд нийгмийн дарамт нь тавтаад. Тэгэхээр яг процесс зөрчсөнөөс болоод буцаасан хэрэг хэд байна? Энэтэй холбоотой та түрүү нэг 425 гээд нэг тоо олчих шиг болно лээ. За тэр хохирлын төлүүлнэ гэж ярьсан. Тэр зөв дэмжиж байгаа. За тэр энэний цаанд бас нэг асуулт үлдэж байгаа. Яагаад тэр хууль зөрчөөд хүн шийдэгцэн хүмүүсийн бурууг тар төлөгчдүүлж төсвөөс тэр мөнгийг төлж явах хэвээр. Тэр процессын хууль зөрчих рүү аваачсан хүмүүст өөрсөнд нь хариуцлага тооцсон тоо байна уу? Нөхөн төлбөр олох гэж байгаа 400 хэдэн хүнээс ч ихсэн гадна. Яг тэр буруутай хүмүүсээс нь. Энийг зохицуулах хууль гаргаж болохгүй юу? Тэгэхгүй л энэ чинь өөрөө ч сөрүүлж явах шиг юм л нэг сахилгын арга хэмжээ авагдсан болоод улсад өчнөөн тэр өмд өрөөний хохирол учруулсан. Тэр нөхөн төлбөрөө буцаад олгож байгаа шүү дээ. Тэгээд энэ дээр цааш дээр нь яах хэвээр юм бэ бид нар? Сайдын хувьд юу гэж бодож байгаа? Тэр шүүх процессын хуулиуд зөрчөө шүүх рүү аваачсан. Улс төгөн цагаатгчлаа тийм ээ. Нөгөө улсууд яах? Энэ их чухал асуудал болоод байна. За нэгдүгээр тийм асуулт. Хоёрт өөрөөр нь хэрэг хүлээгдэх гэдэг. Эсвэл зөвхөн одоо гэрчийн мэдүүлгээр гэдэг. Дан зөвхөн өөрөөр нь хүлээлгэгдсэн эсвэл бол өөрөөр нь яаж хүлээж болно шүү дээ. Сэтгэл зүйн дарамтанд оролж болно, ар гэр иргэн тойронд нөлөөлж болно. Бие махбодын хувьд одоо царцлаг тамлах ийм юм төр гэж байгаа төлөөлөгч болно. Тэгэхээр энэ зүйлүүдийг жишээ нь хүн бол өөрөө өөрийнхөө эсрэг мэдүүл өгөхгүй байхс эрэхтэй. Би юу ч ярихгүй гэж суугаад байвал гэрч тэгж хэлсэн гэж шүүгээд байж ер нь зүг үү. Тэрийг заавал одоо бусад арга хэрэгслэр гүйцэтгэх ажил юм байдаг юм. Одоо нөгөө мэрэгжил ур чадвар бүх юм аваад дээрсүүлж байгаа гэрч мэдүүлсэн ч гэсэн тэрийг баталгаатай. Би энэ нөхөрт нэг төдөн төгрөг өгсөн гэж хэлдэг. Нөгөөх нь аваагүй гэдэг. Энэ гэрч ингэж хэлсэн юм чи ах байж таарна гэж шийддэг. Ийм байдал цааштай энэ дээр ямар арга хэмжээ авах вэ? Юу гэж бодож байна юм? Хоёр дахь асуудал. За энэ дээр энтэй уялдсан нэг асуудал тэр шүүхээр ял шийдсэн хүмүүсийн тэр хэрэгүүдийн яг хэдэн хувь нь зөвхөн өөрийнх нь мэдээлгээр юм уу? Зөвхөн одоо гэрчийн мэдүүлгээр бусад ямар нэгэн нотлох баримтгүйгээр шигдсэн байдığım бол ийм судалгаанууд байна уу? Би нэг мөс аваад санаа хэлчих. Гурван асуулт ял тавьсан. За хэрэл. За Батмурын энэ хоёр цай төрүүлээ. За гэрчээр асуужгаад өөр гэрчээд ялдагдагч болгодог дадал нэг төвийн зүйл болсон байна. Гэрчийн эрх бол өөр, ялдагдагчийн эрх бол өөр баг. Гэрчэл худлаа мэдүүлэг өгөхгүй байх үүрэгтэй. Ялдагдагч бол өөрөө өөрийнхөө эсрэг мэдүүлэхгүй өгөхгүй байх үндсэн үйл эрхтэй баг. Ингээ хоёр өөр эрхийн орчинг хэргийг өөрөөр нь хүлээлгэх зорилгоор гэрч байдлаар асууж агаад ялдагдагч болгодог арга урилд нэвчсэн гэсэн байна. За энэний шалтгаан үндэслэл бас хуульд бас байна. За одоо би эрэх 7 хоног шүүх байгуулах тухай хуулийг
дагуулад эрүүгийн хэрэг хяна шийдвэрлэх хувьд хоёр зайл хөндөж оруулж ирэхээр хуулийн төслөө хийчихэд байгаа. Дахиад уучлаар одоо нөгөө ирээдүйн цаг ноор яриад явах их таны асууж. Энэ гэрчээр асууж байгаад ялдагдагч болгодог заалтууд нь 31.28 байна. Эрүүгийн процессын үед. Тийм учраас энэ дээр зарим өөрчлөлтүүд тодох замаар энэ асуудлыг хуулийн хувьд нь бас хаах зөвхөн шаардлага байгаа гэдэгтээ бол би санал нэг байна. За, эрүүгийн өөрөөр нь энэ ер нь энэ эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх хууль зөрчсөний улмаас юу? Төрийн албан агчийн хууль бус үйл ажиллагааны улмаас учирсан охирлыг төр барагдуулна гэдэг үндсэн үйлдэл бас байна. Эхлээд төр барагдуулна. А төр тэр хууль зөрчсөн этгээдтэйгээ яах вэ гэдэг асуудал байна. Энд бол ганцхан хариуцлагын хэм хэмжээ заахаас гадна яг эрүүгийн процессын үйлийн хамгийн сүүлийн бүлэг бол энэ асуудлыг тусдаа бүлгээр бас зохицуулсан юм. Зөрчигдсөн эрхийг сэргээх, хууль зөрчсөн албан тушаалтнтайгаа хариуцлах тооцох асуудлыг эрүүгийн процессын үйлд нь анх удаа бичсэн хуультай. Тэгтээ энэ бүтэ ажиллахгүй байна. Бүтэ ажиллахгүй тэд хэд юм нөлөөлж байна. Нэгдүгээрт мөрдөн шалах болон прокурорын хяналттай холбоотой чиг үүрэгээр бид шүүхийн үйл шиг бүтэн болгоогүй. Шүүх эрх мэдлийн шинжилэл гэдэг бол бүтнээр нь ярьж байгаа энэ шинжилэл бол бид нар ганцхан шүүхийн хуулийг их баталсан. Зөвхөн алх тогшдог хэсгийн л хуулийг баталсан. Алх тогшдог хэсэг рүү материал аваачид цуглуулдаг хэсэг нь 90%. Энэ бол мөрдөх алба болон прокурорын хяналт хэсэг. Энэ хэсгийг нь үлдээлттэйчсээс болоод шүүх эрх шүүх рүү асуудлыг бухтагдаг чигтэг асуудал хавтгарах шинжтэй болж ирж байна. Нотлогдоогүй дутуу алхсан талуудын эрхийн өрцсөн асуудлыг дутуу боод шүүх рүү шидэж байна. Тэгээ нотлогдохгүй болохоор шүүх тэрий чинь цагаатгах ч байна хуулийнхаа дагуу. Тэнгүүд шүүх одоо энэ нэг үл үтх хүмүүсийг гаргалаа гэж зориуд бас улс төр явж байгаа асуудлууд байна. За батмарын энхөр гүзэг харилчин. Тийм учраас бүх шүүхч рүү чичилж дайрхаас илүүтэй процессын шударгас гэдгийг бид анх хэрэг үүсэснээс эхлээд шалгах, хяналт тавих, шүүн даслах гэсэн бүхэл процессд нь авч үзэх шаардлага үүсэж байна. Тэгжээж бид нэр шүүх эрх мэдлийн шударгасны асуудлыг шинтгэлийг хийлээ гэж сая хэлэх хэрэгтэй болж байна. Энэ шинтгэлийг даруй үхэхгүй болвол мөрдөх болон прокурорын хяналтын асуудал нь хуучнаараа үлдснээс улбалаад шүүхийнхаа шинтгэлийг эргэж татаж унгах эрсдэл үүсэж байна. Цаг хугацаа нь тийм учраас энэ бол хугацаа шаардна. Нэг амсгаагаар хийх боломжгүй. Нэг амсгаагаар хийхгүй бол тэрийг хийсэн сайд нь бараг өөрө огцрох бах. Тэр системтэйгээ үдсэж байгаа учраас. Тийм учраас би түрүүн удаа анхныхны хэлжсэн энийг үе шаттай хувааж оруулна. Би бол нэг 3 үе шаттай энэ процессын шинтгэлүүд явах ёстой болов уу гэж бодож байгаа. 3 үе шаттай. За, Немагийн хөл шүүн тодруулчихсан. За, шүүхтэр хотод процессын алдаа гаргасан учраас нотлох материалуудаа буруу арга замаар цуглуулсан учраас эсвэл дутуу цуглуулсан учраас гээд цагаатсан 400 хэдэн хүний тухай ярьсан. За, төлбөр нь тэгээд нэг төлөвдөд таарах баг. Тэр олон хэргийг буруу шүүх рүү авцарсан хэдэн хүн хариуцлага хүлээсэн бэ? Энтэй холбогдоод Юу н би түрүүн мөнх хөргөл гүшүүн хэллүү хэн хэллээ. Энэ нөгөө энэ байгууллагуудыг хяндаг шалдаг ажлын өөр хийдэг биш прокурор шилжүүлэх зүйтэй гэсэн юм байр суртаа байгаадах. Байсан өөрчлөлтсөн одоо эргэлзэхгүй болохгүй байна гэдгийн түүх бидний практик харуулчлаа штэ. Энэ дээр нэг хариулт. Тэгээд тэр нэг 40 хүнтэй судалгааны баг гаргаад юм хийн гэж байна. Тав дээр хоёулаа мэдэж байгаа. Манай нам дээр яг хүний эрхтэй холбоотой хууль өдөрнөл шийдсэн тийм ээ. 800-аа залт хүний эрхийг одоо бүхэл салбарт за Батмурын их хөөс сайд парламентчдаар бас манай нам хүний эрхийн лобби том бүлэг байгуулсан Немаг их бол дараа ахалжалж байгаа би бас гишүүн нөө. Тэгээ бид хамтдаа энэ Монгол улсын хууль тогтоомжид ер нь хүний эрхтэй зөрчилтөй холбоотой 800 гаруй заалт байна гэдэг
том судалгааны үр дүн бүтэн жилийн хугацаанд хийгдсэн. За тэр судалгааны үндслүүд дотор өнөөдрийн бидний яг хөндөж ярьж байгаа энэ эрүүгийн процессын асуудал яг тэр дотор байгаа. Одоо тэр судалгааны дүгнэлтүүд амлах ёстой. Зөв цаас болоод хэдэн судлаачдын одоо цаг хугацаа шаардсан ажил болоод өнгөрөх ёсгүй үзэж байгаа. Тийм учраас яг таны хэлсэн хүний эрхийг зөрчсөн Монгол улсын энэ хууль тогтоомжийг шүүрднэ гэж байгаа маань тэр судалгааны асуудлуудыг хэрэг болгох. Одоо парламентийн одоо галтагаар оруулж ирнэ. Энийг тийм учраас энэ оруулж ирэх ажлын хэсгээ би байгуулт. Сая өнөөдөр байгуулж байгаа. Энийг үе шатстаар оруулж ирнэ. Нэг амсхаагаар 32 цаг алах тоолох боломжгүй мөлий. За Максим Чинбат 83 82 82 82 Я их бол гүшүүний асуулт нэрвэлээ. Тэр эрүүгийн хэрэг хяна шийдвэрлэх тухай хуулийн 45 дугаар бүлэгт заасан за мөрдөгч прокурор шүүгчийн үйл ажиллагааны улмаас хохирол очсон одоо асуудлыг шүүгээр шийдвэрлэх шүүгээр шийдвэр гаргасан 425-ны асуулт яригдэл байна л. Тэгэхээр тэр яг энэ дотор нь одоо тэр 425 гэсэн зүгээр төрийн байгууллагын үйл ажиллагаа төрийн албан хаагчийн үйл ажиллагаанаас очсон хохирлыг гаргуулах тэр гаргуулсан шийдвэрүүд нь хэд байгаа юм? Энэ дотроос эрүүгийн хэрэг хян шийдвэрлэх ажиллагааны улмаас уу мөрдөгч прокурор шүүгчийн шийдвэрийн одоо хууль бус шийдвэр болноос хогорсон хэдий гэдэг юм. Одоо яг тоо нь бол нийтд нь таа одоо энэ нь бас нэг 425 гээд нийтд гарчхаар бас нийгэмд буруу ойлголт өгч магадгүй ээ. Яг прокурорын гэдэг юм уу шүүгчийн мөрдөгчийн үйл ажиллагааны улмаас буруутан тогтоогцсон гэдэг нь нарийн одоо юм судалгаа бол бас тэрийг бас ил тодорхой болох хэвэл ерөнхийд нь шүүхэн шийдвэртэй болгоно гэж яг энэ эрүүгийн хэрэг хян шийдвэрлэх ажиллагааны явцдсад би болсон битэн гэж ярьж бас болохгүй хаа. Энийг бас яам бас анхаарч бас ажиллах зүйтэй байх гэж бодож байна. А ер нь бол нотлох чадахгүйгээс болж шүүхэс буцсан гэдэг ийм хэрэг бол байхгүй. Зөвхөн өөрийнх нь мэдвүлгээр хэргийг одоо шүүх даваацдаг юм тохиолдолч байхгүй. Бидний одоо эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагааны үндсэн зарчим зорилго нь бол өөрөөр нь мэдүүлэхээс бусад одоо баримтаар бид нотлож, нотлох баримт бүрдүүлж, эннийхээ үр дүнд тухайн хүн гэмт хэрэг үлдсэн, гэм буруутай байна уу гэдгээ дүгнэж байж шүүх шилжүүлдэг юм тохиолдол байга. Тэр үндсэн зарчмаас ухарсан ийм үйл ажиллагаа явуулдаг юм байхгүй. Хоёрдугаар бас энэ эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх гэрчээ сэжигтэн болоо сэжигтэн яллагдчих болоо явчихна гэж юу? Төвжил явж байгаа л та. За 82 Максим Чин бүтг үзэг хариулж. Тодорхой хариул. Мөрдөн шалах ажиллагааны явцад гэрчээр байцагдсан хүн ажиллагааны үр дүнд өөрөө болсон гэмт хэрэг үүсэн ялгшаа татгадах зайлшгүй тохиолдол гардаг. Энэ бол энэ бол яг үнэхээр одоо ингээд ялгшаа татгдсан тохиолдол энэ бол бусад нотлох баримтаар хангалттай батлагдж ижил бид хэргийг шүүх шилжүүлдэг. Түүнээс яг зөвхөн өөрийнх нь мэдүүлгээр одоо дан ганц мэдүүлгийг бол үнэлж шилжүүлэх явдал гардаг байл гэж би дахин хэлэх гээд. За 85 Ганнибал гэшин. За өнөөдрийн бас эрүүгийн